За, манай бол одоо Ар булаг, Баянзүрх, Ринченлөмб, Цагаан нуур гэсэн одоо таван сумын 1,076 мянган га ойн санг бол хариуцаж ойн аж ахуйн одоо үйл ажиллагааг бол хэрэгжүүлж ажилладаг. За, бид одоо энэ ойн үйл ажиллагааг хэрэгжүүлээд ойн тухай хуулийг хэрэгжүүлж ажиллахад бас бидэнд одоо хэд хэдэн асуудал одоо хүндрэл бол учирдаг. За, энэний одоо хамгийн одоо нэгдүгээр асуудал бол Ойн анги бол одоо Хөвсгөл аймагт бол дөрвөн сум дундын ойн анги үйл ажиллагаа явуулж байгаа. За, нэг ойн анги бол ер нь 5-аас 6 хүний бүрэлдэхүүнтэй 20 одоо ойн инженер бол Хөвсгөл аймагт одоо ойн үйл ажиллагааг бол хэрэгжүүлж ажиллаж байна. За, бид энэ ойн үйл ажиллагааг одоо хэрэгжүүлж ажиллахад ойн ангийн одоо бүтэц орон тоо бол үнэхээр одоо хангалтгүй байна. За, мөн одоо санхүүгийн дэмжлэг бол бас хангалтгүй ийм одоо байдаг. За, ер нь энэ ойн тухай хуулийг одоо хэрэгжүүлж ажиллахад одоо ойн анги бол түшиглэж ажилладаг одоо ойн нөхөрлөл, ойн мэргэжлийн байгууллага гэдэг одоо хоёр байгууллагатай бол одоо яг хамтарч ажилладаг. За, ойн мэргэжлийн байгууллагууд маань бол үйл ажиллагаагаа одоо явуулж хөгжиж дэвшихэд бол хэд хэдэн асуудал бол бас тулгамдаж байгаа. За, манай сум дундын ойн ангийн хувьд бол одоо зам харилцаа муутай, хоёр одоо том даваа давж одоо мөрөн сум руу одоо ирдэг учраас энэ дээр бол одоо зам харилцаа муутайгаас бол одоо гадагшин тээвэрлэх, мод бэлтгэх ийм үйл ажиллагаа бол явуулдаггүй. Зөвхөн одоо сумын иргэдийн хэрэгцээг одоо хангаж ажилладаг. За, ой мэргэжлийн байгууллагууд бол хавар намар одоо ерөнхийдөө мод бэлтгэлийн талбай тусгаарлуулж үйл ажиллагаа явуулдаг. Хавар бол ер нь нэг албан байгууллагын төлөөний мод бэлтгэх зориултаар одоо мод бэлтгэлийн талбай бол авдаг. За, эндээс одоо гарсан хэрэглээний модоо бол зөвхөн одоо сумын иргэдэд одоо нийлүүлэх байдлаар ажилладаг. Ийм учраас бол одоо зах зээлийн одоо харилцаа муу. Дээр нь одоо энэ мод бэлтгэх одоо тээвэрлэх тухайн одоо талбайд хүрч ажиллах зам харилцаа муутайгаас бол одоо энэ ой мэргэжлийн байгууллага бол өсөн дэвжих нэмэгдэхгүй, дээр нь одоо ийм ой мэргэжлийн байгууллагаас хангалтгүй байгаа учраас бол бас ой тухайн одоо мод бэлтгэл бол бас хангалттай дээд хязгаартаа бол хүрч одоо явагдахгүй байгаа. За, энэ маань бол одоо нэгдүгээрт одоо тухайн сумын одоо мод бэлтгэл явуулах одоо зам харилцааг бол дэмжлэгээр одоо бодлогоор бол бас шийдвэрлэж өгөх юм бол энэ одоо тухайн одоо зам харилцаа хүндрэлтэй одоо талбайд бол үйл ажиллагаа явуулж нэмэгдэх бол боломжтой. Ойн тухай хуулийн хэлэлцүүлэгт бол бид хэд бол ойн ашиглалт, нүхэн сэргээлт, хамгаалалт, одоо энэ ойн ангийн бүтэц орон тооны одоо талаар бол саналаа бол өгсөн. За, ойн ангиуд маань бол ер нь бол статусын хувьд бол өөр өөр одоо зарим нь болохоор орон нутгийн өмчит аж ахуйн тооцоод үйлдвэрийн газар, зарим нь одоо төрийн захиргааны албан хаагчид энэ тэр гэсэн ийм одоо өөр өөр бол статустай явдаг. Манай Хөвсгөл аймгийн сум дундын ойн ангиудын хувьд бол одоо төрийн өмчит аж ахуйн тооцоо үйлдвэрийн газар гэсэн одоо хэлбэртэйгээр одоо нэг ойн анги бол 5 хүний бүрэлдэхүүнтэй үйл ажиллагаа явуулдаг. Энийг бол яг одоо нэг статустай болгоод дээр нь одоо цалингийн сүлжээг бол бас цалингийн сүлжээнд бол ойн анги гэсэн нэр томьёог бол оруулж өгөх шаардлагатай. Бид хэдийн хувьд бол одоо төрийн үйлчилгээний албан хаагчийн цалингаар явдаг. Ингээд явдаг ч гэсэн энэ дээр бол яг төрийн үйлчилгээнд дээр л ойн анги гэсэн бас нэр томьёо бол байхгүй..